Сайн бацааны өрхөн үзэгчтэй Монголын үндэсний малчин төлөөс малчин айл нэвтрүүлгийнхаа шинэхэн дугаарыг тав хүндээ өрөхөд бэлэн болсон байна. Энэ удаагийнхаа нэвтрүүлгийг бид Хинтээ аймгийн Дэлгэрхан сумаас, за Дэлгэрхан сумын залуу малчин Булган Баярынхаас бэлтгэн хүргэж байна. Тэгэхээр энэ сумын сайхан адуучин залуу Булган Баярында хөрөлцөө ирсэн гадуурын сайхан адуу багширсан хүмүүлтэй сайхан өнөр үтгэн айл байна. Тэгэхээр үзэгч та бүхнийг айл дэврий тун удахгүй айлынхаа гişүүдтэй үзэгч та бүхнийг танилцуулъя. За айлрыг хөдлөе. Шүп. Оба. Монголын үндэсний малчин төлөөс малчин айл нэвтрүүлгийн баг Дэлгэрхан сумын малчин Булган Баярында хөлсөрсөн. За, сайхан уурцгааж байна уу? Сайхан, сайхан уурч байна. Сайхан, сайхан уурч байна. За, хавржаа тавлаг байна уу? Тавлаг сайхан байна уу? За. За, хавржаанда буудсан байна уу? Үлжээнд байна уу та нарчаа та? Хавржаанда боогод нэг 2-3 хоног байж байна да. Оо, за за. Дөнгөж бөөрсөлөгцсөн айл дэрсэн байж байгаа юм байна шүү дээ. Тийм. За. За, гэр эцэттэй танилцсанаа. За, дарган сайхан уурч байна уу та? Сайхан уурч байна. За, саршин сайхан шинэс лөө. Дарган сайхан уурч байна. Сайн л уурч байна. Одоо энэ чинь саршин одоо энэ чинь дуусч байна уу дуусаагүй нь хөдөө бүрчиг хөргөн шинэлж байгаа зүгээр. Одоо энэ дуусч байна. За, дарган сайхан уурч байна. Сайхан, дарган сайхан уурч байна уу? Оо, сайхан сайхан байна. За, сөрөг мөнд ороо. Оо, мэд сайхан орлоо. За, гэрээ эзэтэй танилцсанаа. За, гэрээ эзэн маань гэр бүлийнхээ танилцуулъя тийм ээ. За, би Хинтээ аймгийн Дэлгэрхан сумын Харилан Дон багийн малчин Эрдэнэ улсын Булган Баяр гэдэг хүн байна. Аа, манай гэрийн хүн Хинтээ аймгийн Баямгийн сумын Батэр Эрдэнэ, Сууд Эрдэнэ гэдэг хүн байна. Энэ манай ээж Дандрын Амтуя гэдэг хүн байна. Аа, тэгээ манай ээжийн төрсөн ах нь Дандрын Лувсан Болтон гэдэг хүн байна та. Аа, за. Тад маань энд айл байна уу? Энд зочлж ирсэн байж гэнэ үү? Зочлж ирлээд л гэж энэ. Аа, за за. Эдний дүүнийр хаа эдний хавржаанд болох гэнгүүт одоо ингэ зочлж ирээд. Аа, за за. Аа, хавржаагийн нэргээ нутаг хэрэгж яваа юм уу? Тэг гэж. Аа, за за. Сайхан газар хаврж дим байсан. Одоо эн чин хаврын цагт нөмөр нөлөктэй газар хамгийн чухал байлгүй тийм үү? Хараач энэ сайхан нөмөр газар байдсан юм биштэй. Тий, ер нь нөмөр нөлөктэй газар зүгээр бах гэж санаад иймэрхүү газар хаварч идэг юм да. За, хэдэн жил малгарлж байна? Би одоо 2012 онд зэрэгэ залгаж ирээд л тэгээд тэрнээс өш яг тууштай мал төр байна. А тэрнээс өмнө сургуулийн завсар цагаар зүний амралтаар ер нь байгаль дэ байдаг гэсэн та. 12 оноос хойш гэдэг чинь одоо ч 13 жил мал төр. Тий. Оо, за за. За, танаар хэдэн хүүхдтэй вэ гэж? Манайх 6 хүүхдтэй. Оо, за. За, хүүхдүүд таавар юу гэж нэг хэдэн малчин болов? Манай удаага нэг хүү маань нэг охин хоёр нь малчин. Оо, за за. Нэг хүү хотод. Нэг хүү одоо юу нэ тэгвэл. Турк орнд. Турк орнд доо? Чекд яваа. Аа, за за. Гоо хүүхдээ гадаад гарчихсан. Оо, за. Тэгээд хоёр нь гэрээд идэв. Аа. Хоёр хүүхдээ гурлуулсан гэдэг. За, чи саршин нь болоод сүмгэрэгээр хаврын ихэн сар гарцсан. Сайхан дулаарцсан биз тээ. Тэ мэ? Таглаа. Ер нь 2 сар гараад сайхан дулаарчлаа. Тэнгэрэнгаа сайхан тогтоод. Аа. Ер нь 2 сар гараад сайхан болчлаа тоо. Эмдрүү цас их өмсөн зургадуулдаад исэн энэ өвөлч бас наашаага зүгэлж өмдсөнгөө. Дөнгөж хаврын сар гаргаал наашаага зүгэлж байгаа нь л дээ. Тийм, харин таны эмдрүүч харин бас жоохон тарлын юм биш үү? Хойд сумдуудаа бодвол тийм үү? Ер нь Дэлгэрхааныхаа хойд талыг бодвол одоо манайх Дэлгэрхааныхаа зүүн зүүн урд тал руугаа ерэн цас багтай. Багтай ч яг юу ер нь нэг таарсан застай
Заахан дүүл боллоо, тарлаа. Шуу. Хүүтэн хэр байв? Хүүтэн байсаа. Юу нэг үйл хүүтэн үйл болсон шүү. Харин тэгэж ярих юм. Хүн мал хүнгүй боллоо гэд. Ер нь ингэж зочирч байна. Аа. Их хүүтэн аа даан дэг нэг сарын 20 дээр үл ер нь хоц үтэрлээ шүү дээ. Тэгсэн баха ер нь нийт нутгаар их үтэрсэн шүү. Тэгээ. Ер нь хоёр хэдэн гараагүй юм хүүтэн байгаа юм чи. Аа. Яг хоо тэгэл нэг хэдэн жил нэг сайхан байж байгаа. Нэг удаа нэг зочроо өгч байна л да одоо тий. Байгаль дэлхийч одоо. Энэ хоёр хэдэн л ургац мухантайхан над хүмүүс нь одоо бие бие энэ жил л ургац гүц ургахныхаар сонж байгаа юм да. Яа 10 10 он жилээр нэр гэдэг хэвэл энэ жил үлээ. Тэгээ тавгүй том болох санаад байгаа. За хаврыг яаж харж байна? Хаврын ер нь хэр болохоор юм шиг байна. Одоо ч энэ дөнгөж хаврын сар гараал юм чи гэдэг. Энэ бие бие өнөө одоо гайгүй ахал санаад байгаа хаврыг. Айтэл асар гарчихгүй л гайгүй л. Тийм ээ тийм. Тэ? Одоо хүүтрэх нь ч одоо гайгүй л гээд ингэ сайхан дуларчиж байгаа юм чи. Одоо хаврын хавсар гэж байна. Тэрлэл гарахгүй л гайгүй дээ. За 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 өнөөдөр танаа гэр бүлийн гишүүн болно. За. Тийм. Бид чи одоо ихтэй нэг өглөө аль болох л эртхэн гарсан одоо тэгээд явсаран байтал хамгийн айлын ажил дүр дууссан нэр тэмдэг одоо ингээд. Тэгтээ одоо хин булгаатайгаа нийлээд одоо гадуур дотор хийх ажил юу байна? Усны гар хүлийн үзүүр зарагданаа бас айлын бол зүгээр идэхгүй. Буцаа хөсөр өгөх юм. Ицсэн машин юу нэг ба? Яг л ицсэнийхээ хөсөр төлөлт. Тэгэл явдгийн шүү дээ. Одоо тэгэл малгай дэвл манайх маргааш болвол танах гэдэг шиг одоо тэгэл. Тэгэл ер нь юу вэ? Цаахан хараахан яг ийм төлөх гэж байгаа ямаа самж байгаа үед юм хөр гаж ил. Харин тий. Одоо нараа ажил ихтэй гоо. Одоо ч яг байна. Ингээ явж идэл угаасаа яг л тэр ажилтай тулаад л байна л да. Тэ? Одоо нэг 7 хоног үлдчихэж байгаа юм уу? Тэгэл ер нь айлуудын малтэл эхлэх бах. Тэг нананы одоо гэдэг ер нь тэгэл ямааны самлаг тэгэл залгаал төлнө эхлэн л да. Өндөр чи эрт самнад. Ерхэтдээ нэг 3 сарын 10-д мард гэхэд ер нь самдсан дундаа орцсон гэтэр байл шүү. Одоо ч инчт юу санах гэж байгаа юм биш. Тий, ер нь юу юу эхлэх гээл ямаа нэг ажил эхлэх гээл байна. Аа. За, таны ингэр дээр чи яасан олон гой гой одон медалууд гэлцаад байна. Тандгаас одоо замолчны тэмдэг алтан гадс өрлөх шүү дээ. Аа, тий, энэ аймгийн алтан тэмдэг хөдөө аж ахуйн хүмүүс үзэхэд тэмдэг. Аа, энэ том тэмдэг нь алдарт байж гэж тай аймгийн алтан юм уу? Аймгийн алтан тий. Оо, за за. Энэ хоёрын талбар тэргүүний тэмдэг байна. Аа. Яг л юм тэгэн тэр. Амгийн алдарт одоо хэдэн жилийн хөдөлмөр байна? За энэ би шинэ одоо баг 1078-аас ажиллах уралт үйсмар үйсэн үү. Монос хүндэтгэл гэл баар үйсэн. За за. Тэр 2006 онд авсан амгийн алдарт. Оо за за. Гадаа ирэхэд манай булгагийн уян дээр бас хэдэн сайхан морд өн бодвол одоо таны үргэлжлэл шав энэ зууж байгаа байлгүй. Айлгүйх миний шав энэ миний мод бол одоо эднээс л цайлууд л байдлаа. За булга хэдэн жил мөрөж байна? Би одоо яг мал дээр гарсаа хойш л яг бие даалмаар үйж байна да. А тэрний өмнө бол энэ лус мал дагынхаа унаа чинь хийж байлаа. Тэгээд морин томдод эднэртэй туслах нэгэд өөрийн гас нэг юм уухын далмаар ингээд байдаг байлаа. Тий. За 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 тэгвэл одоо ингээд гэрт хөтөлөө одоо ярд суугаад яггүй гадар дотор гарч нутаг оронтой сайхан танилцъя. Адуу малны цахаар явъя. Өөр хилцэх ажил үйл гар үлийн үзүр одоо зарагдгийг ихэнх чашаа. Туслая. Тэ туслая тий. За одоо заханд очино. Аа одоо заханд очиж. Зэ. За энэ жил хавар адуу хэр оров. Өвлөрн дадгуу сайхан орлоо адуу мал. Тэ одоо ингээд хавартайгаа золгоод сайхан л байна. Атаас нэг хатар муц юм бол харагдахгүй шүү дээ. Дажгүй л багш өгөн тий. Тэгээ ер нь дажг орлоо шүү нэвэл. Танай өндөр чи харин цас сараа багтаа юм аа. Хойд уулаад бол ер нь энэ үйлээ нэвэр ер нь тарлан болцсон цас багтаа ирэм байж бодол өвлийг авлаа да. За энэ олон дунд ч одоо бас манай булгагийн уйддаг уралд болдог. Сайн хурдаа дунд би идэв. Аа байлгүй яах вэ? Уйддаг хурдлуудаг цагаас цагаа дунд байна аа. Тэгээ одоо манай аймгийн алдарт уяач лусан болд ингээд ах маань байгаа ээж юм төрсах. Аа тэр хүний адууны урдан гурцад дунууд байна. Тэгээ манай аавын аав бодын зэрэндэм гэж хүм байсан.
тэр үний адууны бас ордон гур цахан бор адуунууд бас байна. Ер нь бор байгаанууд нь ер нь дээрээсээ тийм удам өвчлөн бор адуул юм да. Бор адуу гэдэг нь одоо яг л энэ нутгийн адуу юу? Ер нь яг энэ нутгийн адуу да. Одоо тэгээд өөр хаанаас адуу цуслж байна? За одоо бас хүн амтан дуурагаад галгийн ирлизэг сэлбэж байна. Сэлбэж байна. Одоо тэгээд ирлизэг хүн гэж байхгүй болсон юм дээ тий. Тэгээд энэ хүн зүгээр шиа гал шар баян мөнх ингээд бас газар газар татарсан азрагнууд байна. Энэ жилээр яаж уралдав? Энэ жилийн уралдаанч тэгсээд л уралдсан да. Нэг зуныхаа 90 жилийн 91 жилийн давхарцаа болсон өнгөрсөн зуун. Тэрэндээ ер нь нэг 18-аас хойш 34 хүртэл морь тавьлаа да. Оо за цөөхөн тавьчих юм тий. Тий 6 насны морь хийсэн байсан. Тэгж л оригчтай нэг оргийн араар тэгж л орлоо да. Оо за за. Ба яхаа дандаа ариг төрөө авах гэж байхгүй. Юу гэхгүй ариг төрөө дандаа ч байхгүй. Урд нь ер нь ямар ямар ариг төрөө авч ирсэн юм. Урд нь би одоо 12 настай хүүхэд Хөхийн сүрур гэдэг хүний хүргэн санчир гэж байдаг байлаа. Тэр хүнийг дагаж би аавынхаа дууны бор азрагыг Хэрлэн Баяа Улааны 84 жилийн өдөрт зам үзүүд харигдулж байсан. Оо зү зү. А тэрнийхээ дараа жил нь Дэлгэрхэн суманд тэр бор азрагаа дахиад дөрөвт харигдулж байсан. За тэгээд тэрнээс хойш сургууль соёлоор цаана гэж өвж бод 2010 он зэрэгт яваад 11 оны намар халагдж ирээд. За тэгээд эхнэр хүүхэд аваад мал дээр гараад ингээ сайхан амтэрч байна. 12 настай хүүхэд одоо азраг уяад урал харигдулж байна гэдэг чинь багасаа шаггүй яч ус юм шүү. Тий, салигач санчир ахыхаа за зөвлгөөгөөр ажлыг хийгээд тэгж бат нэг хоёр харагдсан байдгийг. Том сайхан уяач нарын удмаас байна уу? За манай энэ хүргэн Нямлав гэдэг хүн чинь Бэлчээрийн далай Монгол улсын Манлав байж Бэлчээрийн далай гэдэг хүний адууг хариулж бат ирсэн хүн байдгийг. Аа за. Тий, манай дүүтэй суугаад энэ суурсан хүн байдгийг. Тэрнээс өмнө адууг хариулсан. А тэр хүний адууны удам хөшлийн адуу бас байгаа. Манай энэ ч бас нэрээ сайхан хавруулж байгаа юм байна. Энэ одоо тэгэд ямар нэртэй газар вүлээ? Манай энэ яг буучаад байгаа энэ бууц болохоор Ганган бууц гэдэг нэртэй газар. Ганган бууц аа? Тий. Оо зөө. Тий. Тэгээд энэ урд өндөр хайрхныг болохоор булгын цагаан өндөр гэдгийг. А энэ хайрхныг болохоор явшил хайрхан гэдгийг. А энэ хайрхныга цаадуур болохоор хүрээгийн булаг гэд зун намартаа устай тийм булаг байдгийг. Оо зөө. А бид идэг ирэхэд нэг юм хашаалцсан газар байсан тэр үү? Аа тийх нь гашаалцсан. Ар нөхөрлөлдөгцсөн байв уу? Юу гэсэн бай нэг. Тий, уулын ар нөхөрлөл. Тий, гэсэн хаягтай. Аа тийм нэг хашаалцсан газар харагдаж байсан шүү нэрэ. Тижилийн морь байна уу? Энэ үл тижсэн морь байгаа. Хоёр соёлын морь, азраг үрэ байна. Нэг их морь ба, нэг шүтлэн үрэ байна. За. Тий, дөрвөн морь тижсэн байна. Хизэний наадам дуралдаанд бэлдэж байна. Ерөөхдөө одоо 5 сарын нэг ингээд 20 тавигдна. Да тэгээ тэрнээс хойш ташаалуур харихны мөн тагтлаг гэж 101 сарын тэргүндээ болдгий. Тэр наадам л ер нь хамгийн анхныхаа шихуу наадам болдго юм да. Оо зөө жил болгон тагт юм уу тийм үү? Жил болгон тагтгий. Ог хаврын бол өвжил цаахан гэж ярьсан шиг мал ундраа цаахан зэрэгтэй. Тий, ер нь бол юу вэ? Дунд хувийн нэг хойд сумдууд, Төв аймгийн сумдууд. Тэгэл одоо ер нь нэг төв хэсгэрэг юм уу да? Арай нэг гай юм уу да? Тэгээ баруун тишээгээ болохоор өрдөөсөө халцгаа. Тийм. Зүүн тал руугаа болохоор цас ихтэй. Аа. Ийм л багш шүү дээ. Тийм багш байгаа. Ер нь тэгээд ер нь нийт нутгаар ер нь сайн гүл дээ. Тийм шүү байгаа тийм. Олон жилийнхээ дундаж асуулаараа. Тийм. Хатуу чангал өвлөлт чинь өгч явах шүү байгаа. Ер нь тэгээд хүн болгоноос л асуухад ээ ер нь сайнгүй шүү л гэсэн. Ус уух юм биш тийм. Ер нь нөө нөөл тийм өрхөл өвлөлт л болтоо. Энэ хотод дотор нэг хүн байна. Миний гадар адууныхаа төр таргийг нааш нэргүүлээрэ. Дайгуу сайхан ундрах таадаг шүү. Аа. Тий. Усныхан төвшин баг мөртлөнгөө ундраг уусай тий. Оо зүг. Тий. Аа ундрахын татрдгуд бол болж шүү тий. Одоо энэ ч тэгэл хаврынгаал эндээс малаа услна шүү. Тий, хаврынгаал эндээс услна. Тий. Ой. Ой. Ер нь жоохон лайдчмаар л болцсон юм байна да тий.
Энэ дээд одоо мөсн хөлдөө байгаа даа. Харин тийм байна. Энэ үйл ер нь онгоолгоогүй. Удаг сая л онгоолгож. Оцч. Энэс өөр орхон удаг байхгүй юу? Энэхүн зүүн дор удаг байгаа. Тэр бас л энэ үйл онгоолгоогүй удаг. Аа зүг. Гүн дэгэл хамгийн гол нь бас усч ойрхон ундраг сайтай хутагтай л байхгүй бол хол бас мал усна гэдэг. Тэгээд эрдс ма хаврын цагт ойр ойрхон усна гэдэг үл хэцүү байх. Тий. Зундаа уулын шиг голруу буух уу? Тий, зундаа энэ хүн зүйтэй цэгрийн гол гэж байгаа. Цэгрийн гол руугаа. А энэ уур тоолоогоо уруудаад гүмбүрд нуур гэд. Оо зүг. Бага. Хэрлэн дээр уулын харна гэж. Хэрлэн дээр гүмбүрдээ зааш нэг 5-6 км цаа. Бага. Оо зүг. Тий. Одоо ч кичнээ тооны адуу байна. Энэ 150 градус адуу байгаа уу хаа. Тий. Олон адуу. Туугаа явж ахч бас. Сайхан сүртэй харагч. Ерэн сайхан шүү. Тий. Ерэн хөдөөрөө залуучуудыг татгаа сайхан амт ерэн адуу татгаа гэж хэлж байгаа шүү. Тий. Тий. Одоо тэгээ залуучууд ч гэсэн ерэн буцаад адуугаа их хадгуулдаг бол морь молоо их сайхан уйдаг, адууны эд хэрэгслэх сайхан хийж идэлдэг боллоо шүү дээ. Тэр чинь. Залуучууд ер нь адууга их орчин тий. Тий. Одоо адууч нь тэмцээ мэмцээ гэдэг маань хүртэл бас адуучдыг залуучуудыг нааш татчих шүү дээ. Тий. Тий. Залуучууд ч гэсэн ер нь тэрэндээ бас бэлдэж өөрсдөө ч гэсэн ер нь тий. Морь мол сургах, уургалах, бугуйлах тэрэндээ ч гэсэн илүү дадчих шиг байна тий. Тий, уургаа хийгээд сахгуулад тий. Тэгээд ор мөхнөө айл айлын залуучууд нь нийлээд өдөртөө адуу амхта нэг жоохон шургуу хоорондоо хийдтэг тий. Эндрүү харин тэгээд жоохон цастай цаг жоохон сайнгүй байсан болохоор энэ үйлдэл нэг адуучин энэ төр болсонгүй тий. Тэглээ. Ер нь цаг сайнгүй байсан болохоор энэ үйлдэл ер нь ахтаа адуучин болсонгүй. Улахан байвал цаг болдгоо. Дэлгэр цагтууд нь байнга л болноос. Ер нь байнга л болно. Тий. Одоо ч тэгээд адууч нь ч одоо тэгээд гүүр 50 жараараа 100 муугаар хүртэл ордог болсон биз залуучууд ч өөр. Ер нь тэгддэг юм шүү. Тий. Ер нь нэг багахан шургуулд 30 гарын 40-д чагсан үнэтэй болоо шүү. Тэгвэл өөрсдөө хэрэг дундаа бооцоод авч байгаа эсвэл нэг адууг хөтлчрээл хоорондоо үсчихсэн юм шиг тий. Тий. Одоо сайхан тий шүү. Одоо гаргахгүй сайхан та. Зүүн талын адууч ярин жоохон чацтайхан байдаг. Танаа адууч ярин нэг жоохон тийм намхан талтай байгуу. Эсвэл бүр зүүн тишээг илүү өндөр болд юм болов? Ер нь зүүн Дорн Цүхбаатар руу араа илүү өндөр байгаад байгаа шиг байдаг шүү тий. Би тэр нэг Дорнтод нэг наадамд очиж исэн юм а. Тэгэхдээ нэг ч хоёр ч наадамд очисон. Өө зүгээр бараг л цэвэрцний адууч шиг өндөр өндөр юмнууд л юм шиг. Тий, ер нь сайхан Монгол адууч бас яг эрдэл задуурах уу харагддаг. Хэлбэр төрсөлтэй сайхан том болчоод байна шүү дээ. Аа мэд бас батсан юм байгаа л үүтэй. Аа одоо амиг алдарт ахыгаа дагаад явахсан аа байж л байна. Бат яа тэгэл. Ер нь том том гэлтгүү баг нь баг гэлтгүү ер нь тэгэл наадамд л наадам шүү дээ. Үзчихлээ байх хэрэгтэй. Тий. Тий. Тэгээд одоо булгаа ер нь болцол хангах төгч юм уу? Би болоог байгаа. Болоог байгаа. Тий. Тэгээд манайхны Харвач ургийн баяр гээд манай эйжент талын ургийн баяр болдгий. Аа за. Тий, тэгээд нэг 3 жилдээ хийдэг байсан. Тэгээд өнгөрсөн жил 3 жил тохоогоод хийх гэж байснаа болоод 30 жилийн аа гэж энэ жил болох юм байгаа. Аа за за. Тэрийга 30 жилийн аа гэж том наадам болго. Ер нь бас 8 сарын 4-нд болдгий. Аа. Тэгээд нэг багахан бүсийн наадмуудын хэмжээтэй болдгий шүү. Нөгөө сум сумдын наадмуудаас хойш мөрдний сайхан амралт таарчдаг газар газраас ирчдэг наадам сэрчдэг болохоор энэ эндээс ер нь хүмүүс ирээд ер нь наадмын чанар бол ер нь нэг аймгийн наадам бүсийн наадмын хэмжээний чанартай болно шүү. Оо зөөц. Тий, тийм наадам бас болох юм байгаа. Сайхан шүү. Одоо энэ чинь хамгийн сүлжээ орж ирж байгаа гэсэн үг юм. Энэ мөрөнгийн наан салбарын уул гэдээ байдгийг. Аа зөөц. Тэрэн дээр юнитэл антенны сүлжээ байдгийг. Аа өнгөрсөн зам болохоор манай саманд мобигийн антенны сүлжээ тавина гэдэг тавих газар ирээд явж байна гэсэн. Тэгээ тэрийг тодорхойлоод явсан гэсэн. Энэ зунаас өрн цагтэр ажил нэгдэх байлгүй. Оо зөө тий. Ер нь уцуулганы сүлжээтэй очиж залуучууд ч гэсэн бас уцсан хөдөө байгаа болохоор сэнгээд
ер нь хөдөөрөг болсон. Өсч одоо нэр айгүй чухал байна шүү дээ. Одоо жишээ нь ингээд танаахын шиг одоо нөгөө нэг нөхөрлөл гэдэг чинь одоо нэг нэгэндээ заавал нөгөө байнгын мэдээлэл солих гэдэг. За тэдний мал ингэж шүү дэгж шүү. За тийм ажил хийгдэх шүү гэдгийг ч одоо тэгэл уцаар нэг нэгэндээ мэдээлж байгаа шүү. Тий, уцаар мэдээлэл авч байна. Тэгээ нөхөрлөл дотроос байгаль хамгаалагч нар гээд хоёр хүн гаргасан байдгийг. Аа тэрийгээ болохоор манай тэр нөхөрлөлийн зөвлөх холбооноос уцаар нь хангаж өгөөд аа ан амтан хаан ямар байна уу тэрнийхээ зургийг аваа зээлж өгдөг юм уу, чонч өгдөг юм уу, буухч өгдөг юм уу. За тэдэн сарын тэрний өдөр одоо энэ хүрээ гэдэг харьханд хоёр бууга өвж байна. Нэг нь 7 сал аявртай, нэг нь 5 сал аявртай ч гэдэг юм уу. Ингэх жишээний бас орон нутгаар байгаа амтнаа тоолох жишээний. Ноо зөв тий. Хавар намартаа бас төлөлөө дуусныхан дараа төлийн тооллого гээд уулаараа бас явдаг. За намар өвөлдөө болохоор уулынхаа амдууд руу аль машин дэрэг очих боломжтой газар байна. Уулынхаа мохор руу ан амттай хужир тоос авч буулгах. Тиймэрхүү ажлыг ер нь манай нөхөрлөлийнхэн их хийдэг байгаа. Муу зүг. Танаа төгсөлтөд үзтэн мундаг юм байна. Тий. Одоо ч нэгэд аль болгоны нэг амд очиод бураараа суучихгүй бас хоорондоо ингээд хамтын ажиллагаатай байна гэдэг чинь. Тий. Сайн биш үү тий? Тий. Яг ч л одоо тэгэл хавар намартаа нэгнийхээ ноос нь олон туслаад өгчүн. Тий. Намартаа бол хадлан дижэлд туслаад өгсөн. Бас тэгэл хамттай бас хадлан дижэлд гарна гэж. Хадлан дижэл ургац цаг үед бол гарддаг. Аа. За ургац муутай үед бол тэгсээгээд өөрөө хадлааны өвсөөр хадлаж авахар тэгээд л байж байна да. Энэ сартаа ирмэн одоо шинэ 8 настай болж байгаа мөр. Тэгээ алтан гэрэлгээд манай ээжийн дүү байдгий. А тэр хасаа би энэ үйл авсан мөрөгүй. Манай ах тэр морин бол үйдгүй юм байдгий. Тэгэд нодлөөвөл нэг бооцоот наадмын дакулд хоёр дакулд нь төрүүлээд тэгэд бооцоот наадамд нь ч уралдаж чадаагүй хүмүүс манд өрөөгөө алдаад өөдөө дакулж чадаагүй. Тэгэд өнгөрсөн 100 үйлгүй өнжид энэ үйл үйдгийн юм лөөгөө барьж аваад тэжээ гээд нилээд. Одоо тэгвэл энэ 100 шидийн үзэх гээл байж байгаа юм бид тээ. Тий, энэ 100 ижидийн үзэх гээл байж байна. Аа, тэр хонгор өрөө болохоор Баямөнхийн сумын алдарт байж Бойрогийн Ого гэж байсан. Аа за. Тэр үний хурдан ягаа зэрэгний төл хонгор өрөө байгаа. Аа за. Тий. Аа, энэ хэр өрөө нь болохоор шүдлэн өрөө байгаа. Аа. Жохон багахан талын цустай өрөө хүнээс аваад. Тэгэд нодлон 100 ч уралдаж чадаагүй энэ жил бас 100 бэлтгэл 100-ы бэлтгэл хийгээл ингээд тэжээлдэл байж энэ доо. Аа зүс. Хичнээн морд тэжээж байна даа? Дөрвөн морд тэжээж байгаа. Нэгэн дээр аваа хүүхэд унаад очих нэг хүрээ алдсан хүрээ. Манай аймгийн алдарт байж Амглан Баатар гэдээ манай үрэг ах байдгий. Аа за. Тэдний хурдан шар хэр азраг гэдээ байдаг юм аа. Аймаг сумын наадамд ер нь 10 гараа 20 гараа аригдсан азраг байдгий. Тэр азрагны төл хүрээ алдсан хүрээ тэр хойно хүүхэд унаад явж байв. Ингээд энэ дөрөв одоогүй тэжээж байна да. Зүс. Энэ төр болд гэдээ манай найз Яста бэлтгэл ангаас үргэсэн хоёр доо битэр. Хоёр аа. Тий. Аа зөө зөө. Нэг гэрт. Анх яаж байлаа. Тэгээд манай найз морин дэх дуртай. Зав зайтай үедээ ингээд бидэд дээр ирж морь молны ажил тусалж. Аа. Байдгий. Сонирхлоороо. Тий, сонирхлоороо. Зөө зөө. Хурдан адууг ер нь юуг нь харж шинжиж гин. Ямар ч шинжтэй байх уу? За, ерөнхийдөө миний өөрийн бодол бол дөрвөн мөчөө би их харддаг юм аа. За. Тэгээ дөрвөн мөч жоохон бэрдлэг, үе мөчөөрөө жоохон бүдүүн талдаа байвал зүгээр шиг санагддаг юм гээд хүн хүний бодол андаа байдаг байлгүй дээ. Ергээдээ энэ хонгор үрэг бол их л хурдан хадвал гэж би л боддог хүн дээ. Аа. Тэгээ тэгээ цус ороогүй, эрлий цус ороогүй цэвэр Монгол адаа байгаа. Аа зү зү. Тий. Одоо энэ тэгээ яг хурдан шинж нь юунда байна? Ер нь одоо хойноос нь харах юм бол салтаа гэж ярддаг. Аа. Тэгээ энэ боримны матаас гэж ярддаг. Аа. Тэгээ хойд бөгсөн талынхаа биед бол их бяртаа адуул гэж яал хувьдаа санддаг. Аа. Аваасаа өгөөс осол их л юм дуул сорсон байлгүй дээ одоо тэгэл. Аа тэг дуулдгүй яах вэ. Тэгээд одоо урд толгоогоор нэрх юм уу хумагнаа сайхан өргөнтэй гэдэг юм уу. Аа. Хоёр жихний уг сайхан бүдүүн гэдэг юм уу. Ингээд харахад бол ямарцсан хэдэн шинжин нь бол миний хонгор өрөнд байгаль шиг санагддаг шттэ.
Энийг уяачийн яриаг сонсч байгаа. Одоо ч ингэдэг нөгөө Facebook-ээс сошиалж гисэн одоо манай алдартай уяач нар ч бас сайхан сургалт энэ төр явуулдаг болсон байж шүү дээ. Өөрсдөө бас мэддэг чаддаг эрдэм чадлаасаа хийж өгөөд. Тий. Тэгээд нэг хаяа нэг тиймэрхүү юм ингээд сонсч байхад нүдийн бас харах хэрэгтэй гэх юм би тэр бас тэрийг бас зөв чинь болов уу гэж бас зүгээр харах ханаар бодохгүй. Аа. Их сайхан том нүдтэй одоо ер нь нэг тийм зоримог үүдэг гинөө. Аа тэгж байгаа. Тий. Тий. Ер нь тэгээд зориг зүрхтэй морь бол бас өөрөө хамаг хүчийг дайчилж урддаг, бүр эцсийн хүчээ өөрчлөж шавхаж урддаг тийм адуу байдаг. Тэгэхээр нүдийн ус их сайхан харах хэрэгтэй гэх юм би лээ. Тэгээд над ч одоо мэдэх юм алгал биш. Одоо ингээд бүгдөө л том нүдтэй юм биш үү? Тэгээд нүднээсээ гадна одоо энэ хоёр хөмсг гэж яриад байгаа. Одоо нүдний нэтлийн янцгар яс. Энэ хоёр тийшээ нааша овгур байх тусмаа нэг маг тухмагнаа нөргөн болж харагддаг юм шиг байгаа. Тий. Тийм болохоор нүднээсээ гадна тэр хоёр магна их чухал юм шиг байгаа. Аа. Аа, гадаасаа хэвшэн гэдгсэн. Баярлалтай гэсэн шүү дээ, тий. Намаг магтж байгаа гэдэг. Харин тий, баярлаж байгаа. Баярлж шүү дээ. Тэгэд хин бас ярьж ихнэ. Одоо ингээд нөгөө шилэг богнот шилэг бүдүүтээ адуу их сайн явдаг гэж саяхан би бас сонсож ихнэ. Тийм ярих юм бэлээ. Шилэв одоо бэрэхүй одоо тэр доод яг туурнаас дээдлэн дээр үстэй хэсгийн хоёрын хоорондох хэсгийг бэрэхүй гэдэг бай. Энэ хоёр богнохон байх юм бол хөлгөөрөө авах нь бага байдаг ч юм уу. Үй томтой, үй бүдүүнтэй багцсан сайн гэдэг аа тий. Тий. Одоо тэг өдөртөө ер нь яг уу зүгээр ингээд хийчихээ байж яг уу хаяа ингээд нэг ажил хийж дахил өнтөр хийх үү. Ер нь нэг хэд өнжөө нэг дахил ерөөдөө өдөр болгоно нэг жоохон мордож ажил хийх маркеттэй л байна да. Яг л яахгүй бол хэдрэгэд хараг авч болох байхгүй. Тий. Дууны одоо шиг бүр нэг нэмж өмнөд айхтар ажил хийгээд байгаа нь юу байдгийг. Нэг жоохон хөлрөх маягтай өдөр өдөртөө. Аа зүг. Тэмүргүүд ажилтай байна да. Танах чи ямар тамхтай юм бэ? Манайх болохоор Монгол өвчгийн бие. Аа за. Тэгээд манай дандраа үгөөс зулумжилсан тийм тамхтай. Монгол бие тамхтай. Тий. Аа. Тий. Тэгээд дашаа нэр бас нэг юм гурвалжин хайчтай байна уу? Аа энэ болохоор бас манай дандраа үгөөс л болсон хундах хайч гэж ярьдаг. Аа хундах хайч гэдэг юм уу тий? Аа зүг. Одоо сүүлийн үед тэр том нэг Ром тавын доорох уу? Харин тийм юм. Тий харагдаж байгаа тийм юу. Тавын тоо шиг эви үсгэж шиг юм шиг тий. Тийм хайчтай харагдчихсэн. Аа зүг. За тэгээд энэ цай гадна ч одоо энэ зам олон бүстэй олон бүс цайхан тас өргөж торгон жолоо өргүүлэх байлгүй дээ. Аа тэх байлгүй дээ. Тэ. Битээр бэлтэл ангаас нөхрөлсөн юм уу? Одоо 23 жил болж байна тий багасаа. Анх сургууль соолох манай юм энэ булган баяраа ав Эрдэнэ олж байна анх өргөж өгөөд. Тэгээд эдний хүүхэд ч өссөн багтаа. Өөр нэг төс юм шүү дээ. Тэ нэг төсөөд. Сүулдэ морь он сураад өнөрөө энэ тэнд хүн нэлмээр онлолтой тэгэл нийтлэлдэл хэдэн бинэ танил нөгөө хавраас хэсэг тарсны дараа 100 наад бүр тавхлаар таарат нэг нэг гарч бас хөөрөл тэгэл явцгаадаг өвөлдөө ирнэ нормалны тийжэл юу болж яач би ч бас энэ тэнд морь бол онч тийжэж гэсэн тэгээ бас төрчлөг солилцаад энэ дэгмэр юм энийг ингэ бэр юм уу гэж зөвлөлт нь бас мөрний тал дээр ярьцгаал. Одоо тэгэл өөрсдийнхөө мэддэг чаддгийг нэг нэгээр сайхан ингээд хуваалцаал байж байгаа ч харамгүй сайхан хэлцгээл. А энэ ингээд юм байшаа тэр тэгж ярьж байна. Одоо тэр үеэс томцоол ингээд тийжээдг юм байна. Тиймэрхүү яраг ер нь бас хажаад нэч нэг мөрөндөө ажил ямар ажил хийж байна. Оёс тийжээлийг төвчээр төвтэйж өгж гин үү? Хураа өгж гин үү? Яаж өгж өдрийн 2-оор юм 3-аар юм уу тэрийг тэгээ бас хараад нэг нэгэндээ хэлж өгнө. Аа зүг. Ер нь тэ энийг энэ тэнд болдог жижиг наадмууд одоо аваад ахлахч байт юм уу нэг милаалахч байт юм уу нэг бооцоо дуралдаанууч байт юм уу ер нь нэг томоох наадмуудын өмнө бол их сайн уяа болд юм шиг л шүү дээ тий хаврын аваа тахлах тэрэр л ер нь наадмын том сарлага ер нь бас бэлтгэл тий бэлтгэл болчихсон аа тэндээс нөгөө дотоога харна заарэ аа болцсон байныг бол хадгалаад яг сумын наадмдаа авчих жишээ нэ тийм л ер нь бол хаврын уралдаалгыг эртнээмэр л байгаа харин тиймээ одоо ч тэгээд үгүй ээ хизэнийсэл
өвөлчгөл уралдаан, намарчгөл уралдаан, аварчгөл уралдаан гэсэн шүү. Шинийн 3-нд хүртэл хүүхдээ болоод. Шинийн 3-ны уралдаан, шинийн 8-ны уралдаан гэж болдгоо л үсэн. Эсхийн гутлаа гээчээд хөл хөлдөхгүй харин цалууцаад дахгүй л ирж лээ шүү хүүхдээ. Одоо тэгээд өвлийн уралдаан хаач хар бас нэг талдаа бас жоохон тиймэрхүү юм аа тийм. Одоо нөгөө өвлийн уралдаалга хаагцаа одоо ер нь хаавар ингээ бүр их ороод тоо. Энэ нөгөө бас тийм мөнхтөө хүмүүс л морь ялгаас одоо яг биднэрийн залууч юм бас нэг дундын амьдралтай хүмүүс чи тэр олон сараар мордон тижэл өвс өгөөд байгаад байх бас гэсэн. Тавьчих гэхээр нөгөө сайхан бас тижэл авахгүй л ажил яцаа юм аа бас хэвдчих гэдэг ингээ жоохон асуудалтай л. Тийм тийм ер нь тийш. Яг манай эцэг ер нь насар хадаар үлсэндээ Баянбаатар нэгдэл гэж анх нэгдэл Дэлгэр хаан сумын Баянбаатар хэнтийн Баянбаатар гэж байгаа дэлгэр хаан сумын. Тэгэхэд л адуу үсэр үлсэн насараа 60 гартлын хадаар үлсэн. Тэр нь тэгээ дагаад бизнес тэрний л адуу хариулсан өгсөн л биднес мор хэм ууяад адуу өдөө хүртэл адуугаа маллаад. Тэгээд л одоо сайд нь би одоо тэгээ залуучуудаа юу захиж ийн юу үлдээе гэж бодож байна. За би одоо яг энэ морь эдэлч зөв эдэлж байгаа нь төв сур гэж сагтгийн. Тэгээд л байж байгаа. Тэгээд одоо юм морь эдэлж л байж л морь юу хийнэ? Сайн эдлэхгүй л ууж урахгүй шүү дээ. Тэгээд одоо үед шинэ Монгол одоо гарчгаа тэгээд жоохон тийм цэвэр Монгол жоохон тийм хөлөөд. Гэтэл бол дээд гур бол уралцсан гэсэн санддаг. Би чи сумынхаа 80 жилдээ хоёр хариг болсон. Одлон 90 жилд нь 91 жилд нэг азар тавлуулаад сумдаа нэг гэл байдаг. Тэгээ нэг болгоно гэл би сайн ойл гэж заад гээд одоо гэл уяатын тэгээд өдөөн. Дуртай байгаа зөв уух зул мор хэдлсгэл өвлийн хорын гарах чухал мөрийг. Морны хор гарган гэсний өвөл наамраас эхэлж 11 сараас эхэлж эдлгэл орж ийж. Тэгээ одоо үед бол тэжээл гэж энэ бол одоо үлчлийн дөрөв үйлд оролж байна. Зөв үйлч тэжээл орсон юм байхгүй. Манай сүр арах үйл хэлдэггүйсэн. Зөв үйлс нэг зөв уяа орсон их насны мөр соёл мөрөд тэр жилдээ буруучддаг гэж загтдаг байсан. Тэр үнэн ч байсан. Бидний цог үйлс би сүр арах үйл өвг ноёны наадамд явж анхны наадамд явж байла. Боржгонд цог явж байла. Үс их одьёсэн. Нэр өвгний сургаалаар би л явж байгаа. Морны хор гарсан гэсэн яг тэ өвөл нам 100 ногоноос эдэлчихсэн намар сэрүү орж байгаад хангын заснаар л морны хор зөв гарна. Морны хор гэдэг чинь одоо яг нэг гэсэн юу тоо сороод хөлсийн цаалах зөв эдлэх зөөлх үнд тэгэж хорн гарсан мөрөлд заяндаа сүлд үсэн шингэрээд шороо авахгүй сайхан биеийн хөнгөрөөд ирнэ. Тэгж эдэлж ижил байхгүй одоо хамаагүй уяад өвөл зөнгөө уралдаад зөв хорын гарах нь гэсэн л дээр эдлэгэн нэрвэдэг. Намар зөөлхөн. Намрын цагч нь бол хэцүү шүү дээ. Тосон жилмэн гэж айтэр юм байдаг. Буруу хорын гаргасан мөрөлдөгд тэр чинь өөхн мөхн хайлаад тосон жилмэн гэж хэцүү бол тэрийг л зөв эдлэх хэрэгтэй. Илмөрний хор гарна гэж. Тэгэл ер нь одоо багадаг багаас нь сурах хэрэгтэй. Тэг багаас сайхан эдлэгэнд оруулж эдлчихсэн мөрөлдөө зөв юм. Дээр биднээс авахт цагаа ус авахт эдлчих гэсэн. Одоо энэ бол морд хэддэг хүн ч хаврах юм бол ер нь эдлчих ижил морийг л уян штт. Тэгэл энэ болгоно жоохон эдлээд зогсох байгаа би харж байгаа. Тэгээд зарим зэнд ширүүн зогсох гэнэ манай гэдэг хүн. Уяач хав дүр нь ямархуу уяач юм шиг байна. Ер нь болох л байх гэсэн гэдэг энийг тэгээд тэг наад чинь цолонд өрнө байх гэсэн санддаг штт. Төөг. За за. Хонь ихэрлэх ер нь ховор бах тий. Хонь ямаа идэл ер нь тэр давгүй ихэрлэн шүү. Ямаа л их ихэр. Ямаа ихэр нь бас хоньоос ихэрлэнэ бас. Бас ихэрлэх үү? Тэгэл. Хонь давгүй ихэрлэн. Ямаа голдуул их ихэрлдэг шүү. Аа зүт. Ховор юм одоо тэмээ юм. Тэмээ. Адууч их ховор шүү дээ. Адууч их ховор бах тий. Адуу маш их ховор. Тэгээ хонь юу болохоор ихэр тугалын сонсогч л өдөг. Ноддон билүү ихэр ботго гарсан гэдэг нэг шоу байсан. Яг телевизэр дээр юу асан байсан шүү дээ. Тэсэр тавьсан байсан ихэр ботго гарсан гэд. Тий. Тэг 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 т
Загт тав хүнтэйг бас нэг өдөр сайхан өнгөрлөө болтахаа. Тэгээс дээрэс нь бүр олоолаа болоо ш. Танайхын ч зочин гэж дуусаагүй юм шиг тий. Оо хинлгээ дуусаагүй. Ингээд ангийнхан маань ирээ хинлж явж байна. Наа зөө. Тэ таарлаа. Холоос ирсэн зочид уу? Хотоос ирж байгаа ангийнхан маань байна. Сайхан. Бас холоос ирж байгаа фүргүн маань дүүтэйгээ дүүтэйгээ ирээд байна. За хөдөөч бас нэгэд сарлын сайхан шилгүү өгч. За. Тархан сайхан урж өг. Шинэлгээ бас сайхан өргөн болох юм аа. Энэ тэгээд 3 сар дуусталгараг шинэлэх юм шүү. Аа тэгэж штэ. Энэ ойрын ингээд шинэлж байгааг үз нэг харин тэгсэн байна. Короны найтр өвчм өвчин гэж байна. Энэ жил үүн тэгээд өргөн болчихно дөө. Тэгин тэг. За сайхан урж гинөө. Сайхан сайхан байна уу? Сайхан урж гинөө, сайхан урж гинөө. Олон газар шинэлж байна уу? Оо одоо одоо. Одоо энэ үрч шинэлж байгаа юм чинь. Энэ шинж байгаа юм чи одоо стажинк өргөн шинжилж энэ. За шинэ ирсэн зочдтойгоо танилцъя. Бид чи одоо тэгээд нөгөө Адгуун мол энтер гэж нэг гадуур гүйж байгаа зочдтойгоо ш танилцаагүй юм шигтэй. Нэх Адгуун мол гэдэг. Өчигдөр нэг Адгуун мол ажилт хийсэн юм шиг л. Давгаа бас Адгуун мол устгацаа. Өөр давгуул ажилт хийчихлээ. Тий. Шинэ ирсэн зочдтой юм булгаа танилцуулах уу? За тэгье. За энэ манай хүргэн том хүргэн маань нэмлав гэдэг залуу байна. Тэр манай яг миний дотлын эмэгтэй дүү мөнгө өндрөх гэдэг хүн байна. Аа энэ болохоор манай ангиж яв нэг жилийн төгсөлтийн залуу маань дотоос шинэлгээнд ирсэн байна. Та хэд маань тэгээд яг бидэдтэй зэрэгцэж ирж тааруу эрэх сургаар төгөөд байгаа тэр үү? Оо тэгээд яг сумур нутгаараа шинэлээл. Тэгэл найзын дээр их таарлаа. Аа. Сайхан хацтай. Сайхан. Тэг сайхан л өдөр таарлаа шүү дээ, тий? Гадааш ясан сайхан байв өнөөдөр чи. Өнөөдөр ч гэдэг янз юм байлаа тэгэл. Янз юм байлаа шүү дээ, тий? Нэг хаврын өдөр шиг надаагад. Одоо ер нь жоохон салхитай байх нь үүтэй. Тэгдгүй яах вэ? Хар бага сайн өдрлөө. Одоо манай энэ булган баярын чинь ээж чинь нарт төвэгч байна. Үүлэн дурын. Аа. Дээл уц их сайхан уу юм. Мм. Одоо би чинь одоо дээл их юмсан. Аа зөө. Оо ер нь жоохон үнсэхч үнсний хувцаар их гоёх дуртай. Тэгэл ер нь бол жил болгоны баяр наадам цагаан. Тэр болгоныг одоо 15 хоноос. Тийм ээ халуун. Яг нарт үегчээр тасралтгүй оёож шүү. Оо зөө. Тэгээ цааштайч оёос үсэж болж байгаа. Оо ямар. Яг л энэ үний уралж байгаа дээл их юмсч байгаа шүү. Манай гэр бүл бол. За аав гэр бүл. Аа үеч. Манай дүүгийн гэр бүл өнтөр юу гэсэн яг тэр чигээр яг энэ хүний уралж байгаа хэлээр л гоёд нь штэ үнснийхээ баяр гадвар тийм. Энэ магад татгаад өнтөр одоо манай ээж ийдсэн юм алга. Ямар ч хоё юм алга тийм. Хүндээ зогсон ч гэжэд. Би харин төрөөхийн булгагийн дээлийг харж байсан нэр ингэ дотуураа ингэ давхар захтай юм байна штэ тийм. Нэг ч нэр яг зөв арга уу шүү. Нэг дээлийн имжээр одоо ингээд бас харалцдаг, сэмэрчдэг тий. Сэрүүг өдр морин дээр тавьчих гад авчилчихад зүгээр нэвч салхисан минь эдэхгүй. Аа. Оо зөө. За тэгээд тав хүнтэй бас аа нэг өдөр
сайхан өнгөрлөө танахыг бас зорж ирсний сайхан хэрэг бүтлээ улгаа алтагаа. Аа тэгээд бас бас чадахгүй ч гэсэн тэгэхээр нэг адууны захад нэг морь унаа явж явах бас сайхан байна. Тэгээд нэг одоо бас хараахан яг төлөө ажил яг болох шиг байна тий. Яг эд үед нь ирсэн болж одоо бас зөндөл ажилдаа байх байлаа да. Тий. А идэлтэй бол бод гэдэг үг яах вэ? Идэлсэ. Манай сугра гэдэг найз мун сайханд болдог залууга. Оо за. Тэгэд найзаараа нэг сайхан дуулуулъя. Гэрийн хаа жаврыг үргөөд гээд та бүхнэр дэлгэндүүдэг сайхан дуулуулчихъя да. Гэтэл тийгээ яг. За. Алаа зурсан цач энэ одоо дуулах гэж ирсэн байлгүй. Тийм дуулах гэж ирсэн байлгүй. За тэгвэл сугра гараа нэг сайхан аяар үлээ. За ингээд усан туулаж жилийн сар шиний золгуутаар найзын да цолгуудаар яваад нэг сайхан нэвтрүүлэгтэй таарлаа тэгэхэд тэгээ найзынхаа гэрийн жаврыг үргэгээд за гэр бүлд нь сайн сайхан бүхнийг үсэн ирэг нэг сайхан дуугаар айдууны торгон цангратгийг өргөн барья айны шоудын мөнгөн төрө аммагалан хоон зун тасвэ ави мен сэтгэл шиг дулган ура эжи мен сошиг сүлэлдэн бола холын холос Тавэчэсэ хонгийн далалагт нормин итгэл дурлын хос билэгдэл итчиламарг хуму шовод энхри жахан урса дагуулаад элсэн дундах нуурнда жаргалтай бид итний ос зэрсэрэг бүтлээ оройч улсан байна буцъя да тийм аадгийлх ирсэн гэж буцдгийн жамаар одоо тэгээд хэрэгэ бүтээсэн тайтай бас сайн сайхныг хүсье. Одоо хамгийн гол нь л хаврынхаа цагийг сайхан инх давчих бол одоо тэгэл чууны хэрэг бүтлээдээ тийм ээ. Тэгээд одоо хайчихсан дээр хүсье. Манай зорчид дээр ингэж яг тосолцсон сайн бай. Баярлаж байна. За баярлалаа. За тэгээд булган баярында буртаахында одоо бас найзууд бүрэнд сугарагийн бүтэн бас хэрэглэх сайн сайхан бүхнийг хүсье. Иргэн уудсахын сайхан ерөөл тавья. Тэгээд одоо энэ бүрийг нэвтрүүлгээ өндөрлөе. Та бүгд ч юм уу ажил үйлчлэгсэн сайхан өдрөө дэлгэрээд олон сайхан мөчтэйгээ бид бүгдээ уулзуулдаг байгаасаа. За хичээж ажиллана. Маш их баярлалаа. Хөрлөг үйл авч нэвтрүүлэх зочирсанд маш баярлалаа. За эхэн үзэгчтэй Монголын үндэсний малчин төлөөч малчин айлд нэвтрүүлгийнхаа дугаарыг Хинтэй аймгийн Дэлгэрхан сумын малчин Булган баярынхаас та бүхэндээ бэлтгэн хүргэлээ. Ингээд хэрэгтлээ өнгийн шинэ дугаараар шинэхэн зочинтой эргээд уулзах болно. Түр баяртай үзэгчтэй.